Уумд дунджаар архин дундах эмгийг бол 10 жилийн дотор бол 2 дахин нэмэгдсэн. За 3 оны турш цогтуурах хундааг зархахыг хориглосноор гемт хэргийн дуудлага 62%, цогтуугийн дуудлага 63%, зөрчил 40% буурсан байна. Улаанбаатар хотын цагдаагийн дарга хэлэхдээ иргэдийн амар тайван байдал арх цогтуурах хундаа маш их нөлөөлж байгааг сүүлийн 3 оныгийн хориглолт харагдлаа гэсэн юм а. Эргээгээд одоо ингэж хяналт тавиад үзэхэр энэ одоо мэрэгжлийн байгууллагын мэрэгжлийн байцагчийн дүнэлт байхгүйгээр энэ нэгдсэн газрууд төр энэ удаа дараагийн зөрчлөлт болоос татан гараад байгаа. Ийм учраас өнөөдрийн хуралдаан дээр манайх бол санал оруулж ирж байгаа. Иргэдийн хурлын тогтоол ямар ч үс яаралтай бол өөрчлөлт хийгээч. Өөрчлөлт хийгээд мэрэгжлийн байгууллагын зүгээс өөрөөсөө бид энэ үйл ажиллагаанд бас дүнэлт гаргадаг байвал энэ үндсэн одоо байгууллагын үйл ажиллагаа бас хуулийн дагуу хэвийн хэмжээнд явах боломжтой байгаа юм болов гэсэн ийм саналыг хөргүүлж байна. За түүнчлэн нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын тогтоолыг хэрэгжүүлээгүй зөрчил гаргасан байгууллагын тусгай зөвшөөрлийг хурааж авах арга хэмжээ авна гэдгийг нийслэлийн өдөрлөгд онцоллоо. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараах сандуу хэлэлтэд удахгүй сар шинийн баяр болно. Тиймээс хүнсний бүтээгдэхүүн худалдаалах, борлуулах асуудалд мэрэгжлийн байгууллагуудыг онцгой анхаарч ажиллахыг үүрэг болгон өгсөн юм аа.